Эхнэрийнхээ нөхөрт бичих захидал. Өвлийн урчин намрын хүүтэн салхи надад нэг их санагдуулна. Хизээж юмтэй хаяад явсан намрыг хайрна. Тархины гүнээс ундрахын дурсамжууд тамхины утаа шиг саарлтж агаар замхрна. Бялтан мэт орондоо хөрвөх шалтгаан нь яалтчгүй янаг амраг юмсан ч. Жаргах гэж төрсэн эмэгтэй хүнийг зовлон үзүүлсэн мэн нүгэлгэлтэй. Жаахан ч гэсэн хайр мэдрүүлсэн хагцл гэдэг үг үнцэнтэй юм. Өрөөний болон тоорт дарсан ширээнээс өөрийнхөө бодлыг би авч асаагаад бодов. Хуучны орс барилга шиг дуучны солгой хоолой мэт гонигтай амьдралд ер нь гундаж явахаар сархад бай. Гүв гүнзгий ёроолгүй ангал хав харанхуй хязгааргүй ганцаардал. Гүн ухаан хүртэл тайлж чадаагүй энэ хүүтэн хөлгүй далаад гүйх хөлгүй сарвайх гаргүй ярих амгүй явалдах хүүхэнгүй ярилцах нөхөдгүй байж. Яаж энэ бүхнийг давж тууландаа гэж яламгүй утгарлаж өөрөөсөө асуув. Өвдөөс харин огчнээ заяа чин тэр өөрөө л бусдад ихнэрээ алдчихад өвдгөрөө хорвоо гатлах чиний хувь байж. Өнгөцгөн бүхний өнгөнд давтаж өнгөт орчлон хайр гэж андуурсны чинь хөх. Өвөрт чинь орсон олон хүүхнээс үнрийг нь хайгаад үз. Өөцгөн зүрх чинь өдөө чинь хилээдэг үнтгэж намайг зэмлэв. За яах вэ доторх хүмүүс намайг зэмлэж байгаа юм байна. Заавал энэ мөг сонсгаалт таач биш. Заасан зүг рүү жатга мэт нөлөмж хайчгаад цаасан дэвтэр аваад эхнэрийнхээ нөхөр загтал бичв. Сайн байна уу залуу минь? Сайн сууж байна уу? Саахал дайлын нохоо хуцах чимээнээр сархад балгасан хүн чамдын загтлыг бичв. Хайрлаж явсан гэргийн минь хажууд чинь жаргалтай байгаа юм аа. Хагцас салах гэж нийлсэн мэт хархан нүдэн минь орхиод явцсан. Цэцгсийг гიშгэлэн бай чам дээр өтсөн юм шүү. Цэнгэлийг жаргал гэж андуур чам дээр өтсөн юм шүү. Надаас илүү болохоор чам дээр өтсөн юм шүү. Нарнаас гэрэл гуйсан мэт чам дээр өтсөн юм шүү. Ядуу гуйлах чинь намайг хайрлсан бол яах жаргагүй тэр минь зовхон тодорхой. Барьсан баримлыг минь тэр тэврээ твтгэхгүй, балгасан сархтыг минь тэр зүүгээд явахгүй. Зурсан зургийг минь тэр өмсөө тайлахгүй, битсэн шүлгийг минь тэр нөмрөөд явахгүй. Метролог зүйлсээр сэтгэлээ хуурах эмэгтэй хүн гэдэг чинь метроны буудлын дээр модернист шүлэг болж үлддэг юм. Ус урсгалтай адилхан хүн ч бас дагаж өөрчлөгдөнө. Цус улаан өнгөтэй байдгийн адил энэ бол баттай үнэ. Цас цагаан хэрнээ нүцгэн би энэ дээр үнэн болж хайлдаг юм. Зис шаргал байдаг шиг энэ бол баттай үнэ. Аав ээж намайг ад үтсэн юм байх. Атамаа хулиган нэртэй хүн даалга өрөө өгөхгүй юм байхаа. Хань улсан эцэг их минь намайг голоогүй хахад харилгийн хүмүүс намайг голж байна гин шүү. Яагав дээ ядарсан мó яруу найрагчин онгон цогцсон дээр ядруухан амьдралын минь зураг байдаг гал. Вильям Шекспирийн Ромео Жюльет шиг хайрыг Варны ханан дээр зурдаггүй. Хэрвээ намайг тэр хайрлсан бол маргааш итэх хоолгүй хонно гэж айсан юм. Хэн бүг мэдлээ. Ингэж үчээд би инээд алтан загтлаа духтуунд хийгээд эргэж орохгүй нулимсаа арчаа загтлаа шат.